За би бол либерал үзэлтэй хүн юм байна. Өөрөө л төрийн оролцоо хязгаарласан, чөлөөт эдийн засгийг дэмжсэн, хувийн өмч тулгуурласан, тэр л одоо эдийн засгийг дэмждэг. Тийм ч учраас одоо Ардс намын гишүүн явж байгаа. Тэгтэр ер нь бол засгийн газраас орж иж байгаа энэ төрийн өмчийг хөвчлөх энэ одоо асуудлыг бол дэмжиж байгаа. Гэвч одоо 600 тэрбум төгрөгийн нийт активтаа хувьцсны дараа бол 1:80 болоо явчихаар ийм 20 гэдэн компани 30-аад компаниг 200 тэрбум төгрөгөөр хувьчилж мөнгө олно гэдэг энэ асуудал дээр нэлээд олон эргэлзээтэй зүйлүүд байна. Олон болохоо байна. Тэгэхээр энэ 200 тэрбумаас олох гээд байгаа тэр 30-аад компани зуугийн бол хоёр компанидэр л би асуудлыг ярил л да. Нэгдүгээр нь бол одоо хөрөнгийн бирж байгаа. Тэр хөрөнгийн биржийг зүгээр л газрын зархад л 30 тэрбумаар зарагдана. Баталгаатай. Гэтэл энийг 20 тэрбум төгрөгөөр хөвчлөн гэдээ оруулж ирж байна шүү дээ. Тэгээ энэ дэр одоо нарийн мэрэгжлийн мэрэгжлтэнгүүд байна. Тэр байшин савн байна. Софтвер нь байна. Дээрэс нь одоо Лондонгийн биржтэй шууд харилцаатай тэр нэр хүнд байна. Хамгийн гол нь одоо цорын ганц онцгой эрхтэй зөвшөөрлөлтэй ийм компани шүү дээ. Гэтэл энийг одоо 20 тэрбумаар хөвчлөн гэдэг бол цаашдаа өөр л өөр их явна л гэсэн үг. За хоёр дахь нь бол Төрийн банк байгаа. Төрийн банкыг бол хөвчлөх хэрэгтэй. Гэхдээ Төрийн банк яагаад хөвчлөх болсон шалтгааныг би бас хөвчлөхийг дэмжиж байгаа шалтгааныг хэлээ л да. Өөрөөр хэлбэл Төрийн банк бол нийт актив нь 2.3 их 80. Би энэ Хаан банктай харьцуулж гаргасан. Хаан банк 7.3 их 80. Нийтдээ 3.2 дахин илүү активтэй. А гэтэл ашиг нь 12.4 тэрбум төгрөг байгаа. 2017 оныхоор шүү. А гэтэл Хаан банкны ашиг 139.9 тэрбум. Ашиг нь болохоор 11.2 дахин. Актив нь 3.2 дахин их мөртлөө ашиг нь хувийн компанийх болохоор банкных болохоор 11.2 дахин их гарч байгаа. Тэгээ ер нь бол Хаан банкны жишгээр ажил үзэх юм бол энэ одоо Төрийн банк бол өнгөрсөн 2017 онд 42 тэрбум төгрөгийн ашигтай ажиллах хэвээр байсан. Тэгээ 12 тэрбум ашигтай ажилласан гэхдээ 30 тэрбум төгрөгийн хулгай тэр одоо албан тушаалтан дээрэс нь одоо юу байдгийг энэ дарга сайд нарын хамаатан садан тэндээс хулгайсан гэсэн үг л дээ. Жишээ нь одоо энэ дэр маш тийм баг хүүтэй барьцаагүй зээлүүд маш их гардаг. Мөнх бод гэж нөхөр Хятадын Шинжаан Шампан гэж компанид 20 тэрбум төгрөг маш бага хүүтэйгээр зээлсэн байгаа шүү дээ. Ийм байдлаар хулгай явдаг байхгүй юу? Гэхдээ би энэ дээр би танарт нэг зүйлийг хэлээ. Энэ банкыг хэн авах вэ би хэлээдгүй. Энийг бол Нямдуржийн Алтан гэдэг хүн авна. Өнөөдөр энэ банкыг 75 тэрбум төгрөгөөр дуудаж байгаа. Яг реалны худалдаа авч хэд хэд орлоо гэхэд тэр хүмүүст 80 тэрбум одоо 75 76 77 78 79 80 гэд дуудаж тал нэг нөхөр оржрол алчин гэдэг нөхөр оржрол 81.5 гэхдээ нөгөө хүмүүс бүгд зогсно. 91.5 гэхдээ 91.5 гэхдээ 10 тэрбумоор шидчихдээ тэр хүмүүс авч таарна л да. Тэгээ энэ хүмүүс дараа нь нөгөө төлбөр тооцоо хийх болохоор Хөрөвдөж шууд 1 минут. Алчин дээр төрийн банкнаас төлбөр төлөх 51.5 тэрбум төгрөгийн шийдвэрийг одоо энэ хууль шүүхийн байгуулалтад зөвөрж байгаа хийцэн, хийвчлэл бичиж байгаа. Тэгээд 51.5-ыг авахар болцсон байгаа. Тэгэхээр 91.5-аас 51.5-ыг хасаад үндсэндээ 40 тэрбум төгрөгөөр л одоо Нямдуржийн бүлэглэл энийг авах гэсэн үг шүү дээ. Ийм л өөр хулгай энэ одоо өнөөдөр явж байгаа энэ хөвчлөө дотор яваад байна. Тийм учраас энэ хөвчлийн асуудлыг тодорхой болгож байгаа яг одоо хүмүүст хүрэх тэр зүйлүүдийг хийх ёстой шүү. Тэгэхгүй бол одоо энэ лоур хулгай дээр минь хөвчлөлт дотор чи явчихвэ гэж айж бас эргэлзэж байна.